Өглөөний цайгаа уулаа баяртай. Өөр хэдэн настай хүүхдүүд юм бэ? Чи надаа юу хөөрхөн шивээс үзье. А? Болоод исэн юм уу? Тий. Уушлаарай. Felt you waiting. I left the flowers at your doorstep. Heart is inflated. Гоё болоо, гоё гоё байдаг та. Энэ бол Шведийн төв талбай юм байна. Манай монголоор Чингисийн талбай. Гоё болоо, за орой уулзцгаая. Чи Шведийн төв талбай дээр юм балаа санал явд юм байна. Өглөө шүү дээ. За, бид гурав жоохон халууцаад оо ямар амар халамжтай юм бэ. Би халамжтай. Намайг дөнгө нэг халамжлаад өгөөч. Оо за марлаа минь. Шведэд хоёр найз дээр ирээд бүр амар жаргаж байна. Өгдөө бүр Юм чи одоо цалингаа. юу юу вэ? За энэ зүй хасаарай. ඒක унтаач. Йоо. Зэвэрсэн дроныг хөөргөө цагдаад баригдаа. Хуруугаа аваа. Хай. Хай, хай болоо гэсэн яг гэ гэ ийм юмны харж яах чинь. Йоо. За дроныг хуулж авах. Хоёрын хүслийг чинь тэгээд нэг орой нэг аригтай хурж ирээд энэ зоосууд чинь аваач. Тэ? За. Марлагийн юутэй арай л нэг гоё харагдаад байна. Амар гоё. Комбо, комбо. Йоо би бүр амар ингээд юу аадна зүрх дэлслээд байна. 50 50 зүгээрээ. Түрүү нөгөө нэг цагдаа дээр 2 цаг байцсан чи. Йоо сая бүр амар юм боллоо зөө. Нөгөө нэг тэр төв талбай дээр нь дрон нисгдсэн чинь шууд нөгөө тусгай тийм хамгаалттай газар байсан юм байна. Тэгээд энтхийн сонгуул Монгол нь болж байгаа болохоор энд энд нөгөө нэг бөмбөг тавих аюултай маялтай гэдэг амар болсон. Яг дроноо нисгэжсэн чинь шууд хитэн буутай цагдаа нар хурж ирэнгүүтээ шууд буугаа тулгаал на дроноо дуу дуу гэж бүр орж хашгичаад. Тэгэл намайг шин шууд торг ингээд шууд торгочихж байгаа юм чи. Йоо тэнгүүтээ ортон тийм. Энэ чинь шүүх хурлын. Тийм, шүүх хурлын. Тийм. Тэнгүүтээ тэр шүүх хурал нь 7 сарын 16-нд болно гэсэн. Тэнгүүтээ тэр яг 7 сарын 16-нд чи байхгүй юм шиг байна гэсэн чи байсан байгаагүй энэ юу шүүх хурал чинь явдгаараа явна. Тэгээд Ялч өгнө. Тийм, ялаж өгнө. 6 сараа ер нь яллана гэсэн тийм. Тийм, 6 сар. 6 сар яллана гэсэн. Йоо. Тэгээ бүр дотор бүр паник явчихсан. Энд тэнд угаасаа амар юм байна. Онцгой байдал зарлцсан. Энд тэнд нөгөө бөмбөг тавьсан гэж магадгүй гэсэн. Одоо энэ чи яаж байгаа сонгуул нь болох гэж байгаа болохоор бүр амар болж байгаа юм чи. Одоо энэ чи юм өвчлээ харуулъя. Йоо. Бүр зүрх салгалчлаа бүр. Йоо. За, за зүгээрээ зүгээр. Ингээд үзтээ. Зүгээрээ. Үсгийг чи ажилласан. За бид ийм. Одоо миний уралдааны нэр АГ. Зүгээр зомби төгөн тоглоё. Тэр юу юм шиг. Зомбитэй тим нь гоё юм шиг. За, Шведийн кино театр. Нэг иймэрхүү байд юм байна. Эхэлсэн юм уу? Марлаа яасан. Орхоо. Бид гурван навсах юм шүү. Э? За, кино театрт гурвалхнаа кино үздэг юм байна. Гурвалхнаа кино үздэг юм байна. А? Бүгдийг авсан юм уу? Бид гурван зай гэсэн. Он массаж хийх юм. Яг нэг өнцгөр харагч. Зүгээр. А? Зүгээр. Өө энэ хаж чи шууд барилга ажил өгдөд шүү дээ. За ингэж лаза ташаад байна. А? Том лаз нь болохоор 2 корон. Тэгээд жижиг 1 корон. А хэрвээ юго бол дээрээ энд нэр бүгдээрээ пан п гэсэн бичгтэй заалттай байдаг. Тийм бичгтэйнүүд нь тушаагдаж болно. Тийм бичихгүй хийчих юм бол 0 корон гэсэн. Энд тэгээд хүмүүсийн бүх гэрийнх нь ойролцоо ер нь дэлгүрт бүгдэнд нь байгаа юм. Эзэн таны нэгүсэл, таны хайр ивэл, таны баяр хөөр энэ хоёрын маань дээр дүүрэн байгаасай хэмээн бид хамтдаа залбирч байна. Өнөөдрийн минь хүргэе. Өнөөдрийн минь хүргэе. Төнкөө, төнкөө. Хоцродоо мэн чи онгоцны бодлого хөргөдөг. Аа? Онгоцны буудлын хөргөдөг үү? Энэ орог яг шүн болд юм уу? Аа? Зөө зөө 3 3 цаг гэхэд ерөнхийдөө баг ийм хүн банд штэ юм штэ харна. Ямар аим. Өвөлтөө 5 12 гэж байна. За 5 хоног сайхан байлаа. За Баярлалаа. бай бай. За баяртай болоо. Ид жилийн дараа дахиад уулзъя. За онгоцондоо суугаад явлаа да. Одоо бүр бороо орсон юм. Йоо, би бүр амар даам явах юм. Миний хажуу талын хоёр хүн. Хоёулын Одоо би чиний юмаа тавьсан. Одоо энэ хоёрыг энд дээшлүүлээл энэ чи унтчихна. Энэ цонхороо хараад. Гэсэн чи босоодоо Миний суудлын хоёр хүн. Сайхан удаа яваад 13.